Хөөх, тансаг даашинз нуудын уу? Чанарлаг, загварлаг, дэгчин харагдмарлах байцтай. Чансайтай хүлэг хөлөглөж, дэлхийн дэвшилтэт технологиор гайхуулж, хэрэгцээтэй бүхний авах хүслийг тань биелүүлэх тун хэрэгтэн боллоо. Америк автомашин, компьютер, захилгаан бараа, хувцас гутал гээд хүссэн бүхний та бид Монгол эмээнээр захиалаарай. Танд итгэлтэй хялбар шуурхай үйлчилгээг үзүүлж, таны захиалгыг гэрч чинь хүргэж, гарт тань атгуулна. Бид Монгол Экспресс.